Монгол адууны соёл. Монголчууд адууг 10 орчим мянган жилийн тэртегээс гаршуулж иржээ. Тиймээс чи дэлхийн хэмжээний төр тулс байгуулж байсан монголчуудын их үйл хэрэг үүх түүхтэй Монгол адуу салшгүй холбоотой юм. Монголчууд 5 хошуу малынхаа дотроос адууг сүлд хямран амтан гэж дайдалдаг. Тэр дундаан эмээлт морийг хаан төрийн эрдний нэг хэмээн үзэж төрийн сүлдэндэн залсан ард түмэн билээ. Тиймдээч монголчууд яруу алдарт эх орнон ялалтаас ялалтанд хүргэхэд ялгуулсан туга мандуулаад ямагт бид морьтойгон явсан. Монгол морины чадал хэмжээлшгүй их байдаг. Монгол хүний зориг хязгаарлашгүй их байдаг хэмээн улс түмнэрэн дуулж сүлд хиймрон хөгжөөдөг юм аа. Эрт үеэс монголчууд адууг ан ав, цэрэг дайн, унлаг ажиллахын зориултаар багаас нь хүч чандас суулгадаг байлаа. Унганд нь уйж, дааганд нь давтаж, үрээнд нь үсрэгэх замаар бэлтгэж, агтлан ялгадаг уламж л одоо ч бий. Эмнэг адууг сургаж зөвшөөрлөнө гэдэг том соёл бөгөөд Монгол эрчүүдийн авхаалт самбаг сорих сорилго юм аа. Ажнаасаа хүлээгээ таньж мэдхийн тулд адууг нас наснаар нь ялган уралдуулдаг байсан яван явсаар 93 наадмын нэг болон уламжлагджээ. Дэлхийд ганцхан 93 наадам. Энэ бол Монгол эр хүн, Монгол адуу хоёрын бяр чадал, хурд хүч, аз хямраг сорьсон том шалгуур бөгөөд эрт цагт дайн тулааны нэн чухал бэлтгэл болдог байжээ. Улмаар ингэж бэлтгэгдсэн дайчин эрэс хөлөг мөрдөө шигшин унаж томоохон хэмжээний ан хумраг зохион байгуулдаг байсан нь дайн тулааны хээрийн сургуулийн шинжтэй байлаа. Энэ үеэс монголчууд хурдан мор уйж сойх, таньж мэдэх, гүү барьж, айраг зэгээ хийх, адууг эмчлэх, тамгалах, сэтэрлэх, элдв ганган тоног хэрэглэлээр гоёх, морд соллох, 93 наадам хийх зэргээр адууны соёлыг хөгжүүлж иржээ. Монголчууд адууг азрагаар сүргэлэн бэлчээрээр маллан өсгөдөг. Сайн эцэг мал сүргийн талтай тэнцдэг гэж үздэг. Тиймээс сүргийн манлаа азрагаа сонгохдоо сайн угшил, өтгөн дэлсүүл, хурдтай болон хүчтэй шандас, шүрмөс, бэлэгдэлт зүс зэрэг олон шинж агуулсан үрээг сонгон тавьдаг. Сайн азраг нь өөрийн сүргийг раатан чон, шуурга салхины аюулаас авран хамгаалдаг. Нэгэн азраг адуунд нас насны адуу байна. Адууг унаг, дааг, шүдлэн, хязаалан, соёолон, хавчиг, эхмөр хэмээн нас насаар нь нэрлэнэ. Унгыг зуны сард нялхт нь барьж, уян зэллэж, нар бороо салхинд өдөржин өлөн зэлмэн байлгадаг нь өлчиржүүлэн чангаруулж, нөгөө талаар номхруулж гэршүүлж байгаа арга юм. Улмаар дааганд нь сурган номхруулж, унлаг эдлэгэнд оруулдаг. Хүлэг мөр даагнаасан хүчт баатар хүүхдээ сан тодордгоо хэмээн хэлцдэг болоо. Монголчууд зуны ихэнх сарын нохой өдөр адууга хураан ирж, хүүгэм барьж унгаан уйдаг. Энэ өдөр унганы зэлээ татан, лам залж, бурхан номын сан утлаг тавиулан ёс төртөө эхэлнэ. Ууган унгандан хадаг зүүж, зэлэнд эхлэн уйна. Дараа нь бүх унгаан баярж уйна. Зэлний эхэнд ширээ тавин, тавгийн идэ будаа, мах шүүсээр дүүргэн, айл саахал дараа найрлаж, адууныхан хишиг буйныг дуудан, гүүний үрс гаргах энэхүү уламжилт ёс заншилыг гүйцэлдүүлнэ. Урд жилийн аригнаас дээжлэн авч хадгалсан айргийн хөрөнгөөн сайлын хамт ширэн хөхүүрэнд хийж бүлнэ. Хөхүүртэй хөрөнгөлсөн саамыг 5-7 мянган удаа бүлж исгэн чанартай сайн айргийг бэлтгэдэг.
Айраг элсэн өдрөөс монголчуудын найр наадмын улирал эхэлнэ. Айраг нь хүний биеинд сайн нөлөөтэй эдээ учир хүн болгон хүртэх бөгөөд дуу хуур, инээд наадам, ерөөл магтаал гээд сайн сайхныг дагуулдаг. Уртын дуу, ерөөл магтаал болон хуурдах, дэмбэдэх зэрэг оюун ухаан, ой тогтоомж хурцлсан зан үлийн тоглоом наадмууд айрагтай газар л хөгжиж байдаг. Айраг бол үнэхээр монголчуудын аз билэг дагуулсан цэнгэлийн эдээ юм аа. Айраг элсэж жигдэрх үеэс монголчууд зуны хамгийн том баяр улсын наадамдаа бэлтгэж эхэлнэ. Эр хүн эмээлт мор эрхийн мэрэгэн харваач гурвын эр чадал, эрч хүч, цэс мэрэгнийг сордог баяр учир эрийн гурван наадам хэмээн нэрлэнэ. Энэ наадамд Монгол адууны соёлын хэд хэдэн гайхамшиг түмний нүднэн дэлгэгдэж, мэлми баясгаж, сонор мэлаадаг. Ингэж түн олноо баясгахын тулд нас насны хурдан удмын хүлгүүдийнхэн уяа сойлгыг тааруулж, хурд хүчийг тэгшлэнэ. Монголын уяачид хурдан морины хэлбэр хийц, хэв маяг, бие эрхтэн бүрийн онцлог, эдээ шилж байгаа байдал, ундах сэрэх гээд бүгдийг сайн мэдэх учир уй хурдлах морин сонгож олох талаараа гайхамшигтай юм. Товчор хэлбэл уяачид бол морины бурхад юм. Уяачид морь тусмар тохируулсан уяа сойлгын нарийн хуваарийг ёсчлон гаргаж мөрдөн. Тэд өдөр болгон морьдон шинжиж, хоолон дээр хасах, нэмэх, хөлсийг хэрхэн авах, орой хэдийд тавьж, өглөө хэдийд барих, эсвэл аргамжиж хонох зэргийг нарийн тооцож хийнэ. Энэ талаар гарсан судар номж олон бий. Хурдан морь сойж байгаа үед уяачдын цээрлэх цээр дагаж мөрдөх ёс бэлэгдэл нарийн байдаг. Уяачид адууны тэнгэр дамдин буюу хаян хэрваа бурхныг дээдлэн шүтнэ. Хурдан морины хөөхтүүд ч дээрх бурхны зүрхэн тарныг уншиж гин голно. Хурдан морийг 5-10 насны хүүхэд унаж уралдана. Хөлгийг унгнаас нь хүнийг хүүхэд наснаас нь эр зэрэг эрч хүч суулгана. Энэ нь эрүүл мэнд эр чадлын эрдмийг өвлүүлж байгаа хэрэг боловч цаанаа эх орноо баттай авч явах үндсийг бүрдүүлж байгаа хэрэг болоо. Хурдан морины хүүхэд тусгай хөнгөн ховц өмсөх бөгөөд оногдсон дугаарыг зүүж дөрөөгүй зориултын эмээлтэй морийг унна. Хурдан морины хүүхэд унаж бэртэх нь ховор бөгөөд хэрвээ унах тохиолдолд дамдин бурхан тушиж хүлэг морин дэлэн дэвсдэгэ гэсэн эртний домог бий. Хурдан морины хүүхэд бол уяачийн шадар туслагч. Тэрээр уралдааны замд морио хэдийд дадаж, хэдийд дашуурхч, хаана яаж явах, хэдийд магнаад гарч ирэх зэрэг бүх сэлгээг мэднэ. Унаач хүүхдүүд бол сэргэг соргог бөгөөд оюун ухааны оновчтой шийдэл хийж сурсан байдаг. Ер нь монголчуудын унган ухаан ингэж л эмээл түлгийн зоон дээр л бүрэлддэг билээ. Хурдан морины хүүхдүүдийг тусгаалan шагнаж урамшуулна. Эхний 5 давгсан хурдан хөлгийн цолыг дуудахтаа унаач хүүхдүүдийн авхгаал самба, золбоо хиймрэг магтан оруулдаг. Уралдсан хүлэг унаач хүүхдүүдийг магтан соллож, баясаан хөгжөөдөг уламжлал дэлхийд ижилгүй билээ. Морь цоллооч нарна дуулах онцгой эрдэмтэй бэлэн зэцэн авьяаст хүмүүс байдаг. Тэдний зээл сайхан хоолой, уран зэцэн үг хэллэг Монгол наадмын жавхааг бадраадаг. Хурдан морь цоллоочийн яруу сайхан дуунд уул ус ургамал амтан баясан сэргэдэг болоо. Морь цоллооч нарын өмссөн зүүсэн дэгжин ганган бөгөөд унсан морин хүлгийн дээд байдаг. Дээр нь эмээл хэрэглэл дашуур зэрэг нь мөнгөн тоногтой байх нь хүлэг морьдон дээдлэх монголчуудын сэтгэлийн илэрхийлэл юм а. Морь цоллох нь Монголын язгуур урлагийн нэгэн төрөл юм а. Монголд 6 насны морьдын цол нь өөр боловч дуудах ая дан нь ойролцоо байдаг. Мөн нас насны төрүүлж айрагдсан хүлгүүдэд тус бүртэн цол чимэг олгоно.
Тухайлбал азарганд их наадмын эрхэм цогийг бадруулагч, тод магна торгон жолоо, баярын магна бат идэр хөлөг, их моринд эдэр түмэн их, түмэн баяр зогцлоогч амгалан төрийн ажна. Харилтгүй хурдан хангайн бог соёолонд нарийн манлай наадмын түрүү эрдэнэт түмэн их, хязааланд агалгийн брак тин дэргүн баярын манлай бат идэр хөлөг гэх мэт цол жимгийг өгч иржээ. Уяачид хурд хүлгийхэн бай шагнал одон медаль, дэл сүүлний боолд, хусуур, хойв, хазаар, ногт эмээлийг эрхэмлэн бурхан шүтээний төвшөнд зал дээдэлдэг. Удам дамжсан уяачдад өвөг дээдсээс уламжлагдсан нэн эрдний эд үлгийн зүйлч их байдаг. Эдгэр эрхэм зүйлсдэн өвөг дээдсийн болон дамдан бурханы авшиг уян шингэсэн гэж хүндэтгэлтэй ханддаг. Монголчууд адууны дэргэд өссөн хүн эрч хүч шаталтан дээр уужим сарвал ухаантай, холын бодолд хэмэр төгс байдгаа гэж үздэг. Уяачид болон адуучид хөлөг мөрөн эмчлэг сувлах эрдэмд гарсан хүмүүс байдаг юм. Адууны өвчнийг зөв тогтоож чадвал эмчлэг арга нь Монгол ахуй амьдралд элбэг дэлбэг байдаг. Эдгээрээс амтан ургамал, чулуу, давс зэрэг эрдэсийн гаралтай хатааж нунтгалж бэлтгэсэн адууны эм тангийн олон төрөл бий. Мөн хануур, хатгуур, шивэлтийн зориулт бүхий ариу тагсан худаг, шөвг, шивүүрч байдаг. Адууг эмчлэх уламжилт аргу хаан, эмийн тун тэдгээрийг ямар өвчнөд хэрхэн хэрэглэхэд заавар ангаан эмнэх хүч чадлыг тоочон дурдсан ном сударч элбэг бий. Монголчуудын өвлүүлэн хэрэгжилж ирсэн эртний болон дундад зууны үеийн 30 орчим судар байдаг. Эдгээр судрын дотор хурдан мөрийг шинжиж олох хийгээд түүнийг засах, уйж хурдлуулах эрдмийг нэгвэрчлэн заасан байдаг. Мөн адууг маллах, эмчлэх, сувлах, агтлах, сэтэрлэх, хойлогт гаргах зэргийг өгүүлсэн ном судар зөөнгүй. Эдгээр эртний ном судруудын дотроос эрдний түлгийг шинжлэх ба морь уйх, засах судар оршив. Морины шинжийн оршлын зүйл хураангуй оршив. Морины шинжийг ухах 4 онс, нууцаас нууц, далдаас далд шулуун журамт, мэргэн тол, морин эрдний шинж ба засах дээр хэлбэр таних арга, морины шинжийн 10 судар зэрэг ном бүтээлүүд өнөө хүртэл уламжлагдсан ирсэн байдаг юм а. Мөн эдүгээ цагийн адуу судлаач эрдэмтэн мэргэд олон 10 ном судар төөрвөн бүтээсээр байна. Агтлах, эмнэж тамгалах зэрэг зан үйлийг жил болгон үлддэг. Жил бүрийн намрын дунд сарын 17 онд юм уу? Бар өдөр унаг тамгалах ёсыг хийнэ. Бүх унага тухайн өрх айл өөрийн тамгаар тамгална. Монгол адууны тамга тэмдгийн онцлогоор Монгол түмний гарал үүслийг доктор Перле тоомлон сонин содон ном бичсэн байдаг. Хүрлийн үеийн хүмүүс анх одоо энэ адууны тамгыг анх үүсгэж тэмдэглэгийг хэрэгжилж ирсэн байдгийн. За энэ тэмдэглээ маань бол одоо хэдэн зуун төрс байдаг. Төрт улсын бэлэгдэл болсон, за мөн Овг аймгийн бэлэгдэл болсон, за айл өрхийн
одоо бэлэгдэл болсон ийм тэмдэглэгээнүүд байдаг. Монгол нутаг дээр ихэвчлэн нар сар одоо дөрвөлжин гурвалжин дүрслүүдийг бол ихэвчлэн хэрэгэлдэг. Энэ бол хамгийн түгээмэл байдаг одоо дүрс байгаа. За энэ дотор бол хамгийн одоо ховор байгаа тамга бол одоо нуман тамга байгаа. За энэ нуман тамга бол одоо ерөнхийдөө нэг тэр болгон хэрэгэлдэггүй, түгээмэл байдаггүй, маш ховор байдаг ийм тамганууд байгаа. За мөн хас тамга бол ер нь бол монголчуудаас гаралтай гэж үздэг. За энэ хас тамга бол одоо манай дээд үед одоо хідэн угсаагаараа уламжилж ирсэн миний одоо угсаагарлыг илтгэх одоо тамга байгаа. Энэ хас тамга бол монголчуудын бэлэгдэл зүй, монголчуудаас үүссэн гэж үздэг. Уйгурчин монгол бичгээр бичсэн одоо монгол Б тамга байна. Сүүлийн үеийн ширээтэй бунг гэж нэрлэдэг байгаа тийм. Энэ сүүлийн үеийн тамга байна. Энэ галыг бэлэгдсэн чандан тамга байна. Одоо галтай сар тийм. Ер нь бол яг одооны тамганы дүрс бол 300-400-аад янзын дүрс байгаа шүү дээ. Яг түгээмэл яг энд хэрэглэгдэж байгаа дүрс бол нэг түгээмэл дүрс бол нэг 40-50 дүрс л байна шүү дээ. Яг одоо яг хэрэглээд энэ адам дээрээ дарж байгаа сүүлийн үед түгээмэл хэрэгжилж байгаа дүрснүүд бол нэг 40-50 дүрс байна. Энэ гурвалжин дүрсийг бас маш их хэрэгжилж байгаа. Чойнжин гэж нэрлэдэг байгаа. Гурвалжин дүрс. Гурвалжин дүрс маань одоо геометрийн зөв дүрс тийм ээ. Хамгийн бас